Юу яриад байгаа юм та хоёр чинь, тэр юм уу хайш юм бэ? Ингээд та нар бэлдэх юм бол та нар жүжигчний ангийн шалгалт өгөөд оюутан болж чадахгүй, тэнцэхгүй. Би одоо хоёрдугаар курс тэрний бас хэцүү л байна. Хэцүү ажил шүү дээ чинь. Яана гэнэ чи тэр Сергей Иванович гээд яриад байгаа чи одоо чиний эцэг чинь юм байгаа үү? Тий. Аав чинь өнгөрчихсөн гэж мэдээ дуулж байгаа шүү дээ. Тэрийг чи яаж хүлээж, яаж уйлна гэнэ? Чи угаасаа тэнэг юм биш үү? Харин Их сэтгэлийнхээ гүнээс, их сэтгэлээсээ хүлээж авч уйлах ёстой байхгүй юу? X-Tooth Production үзүүлж байна. Зохиолгүй амьдрал инээдмийн шоу жүжиг. Мартын 8-ны баярыг тохиолдуулан 3 дугаар сарын 7-оос 12-ны дуустал өдөр бүр Монголын хүүхдийн ордонд. Тасалбарыг Ticket цэг мн-ээс. Лавлах утас 99 21 5 6 7 8. Одоо та нарт юу гэж ойлгуулах юм бэ энэ одоо юу гэдэг юм тийм давсагныхаа угаас тийм хүлээж авч явах ёстой байхгүй юу, одоо бүр үнэн сэтгэлээс аа юу вэ? Аа ойлгож байна. Тэгээд тэр алсаас явж байгаа аа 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 за за. Аа за. Аа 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 ойлгосон? За. Ойлгосон. За. Э, ангийн хүүхдүүд юу байцгаана? Хэрэг алгаа. За. Өрөөнийхөн. Дажгүй. Загвар юу байна? Энэгээр өстой хэрэг алгаа энэ оюутнууд энэ жилийн шалгалт өгч байгаа хүүхдүүд бол нэр нас унах юм, бүгд унах юм байна. Он он он. Авьяасгүй. Он он. Энэ гурав яаж вэ? Шалгалт яах вэ? Байж тээ нэг Бас хэцүү л байна. Хэцүү, хэцүү, хэцүү. Сая харин гаднаас сонсох нэ яасан могоо худлаа уйлаад байна. Энэ уйс, энэ нөхөр сая. Доторгөө чи хараа тэгж муухай давсагныхаа угаас битгий уйл зав. Ямар муухай юм бэ? Аа муухай. Ямар үхэр үү чи? Оо, тэ ангийн хүүхдээ. Ява. И уйс юм а чи юу хүн? Ёо, энэ ононгийн өмнө хэн уйлсан бэ нэг тийм. А манай найз. Манай найз уйлсан. Би тийм бөөрнөөсөө уйлсан юм байж сая. Аа. Алив чи дахиад уйлаа. Дахиад уйлаад та. Нүд чи үнэн байх хэрэгтэй байхгүй хамгийн гол нь. Аа нүдээ амилуулаад өг. Уйл өшөө. Зүрхээ шатаа. Худлаа бай. Нүд чи худлаа бай. Оо яг. Аа, на гараа амнаас авлаа. Тэнэгтээ юунаас ичээд байгаа юм чи? Наа жүжигчин болохгүй. Хийж байж гаргасан. Ахаа. Би ойлгосон. Юу ойлгов? Нялх хүүхэн жигнэсээ ойлгох хэрэгтэй. Ер нь жүжигчин хүн чинь хүүхэд шиг гэнэн итгэмтгий байж юмдаа уус жордог байхгүй. Тийм байна. Яг зөв. Алив сонсъё. За чи нэг уйл. За. Ой ой, дүүжлээ шүү. Замаг юм. Яах гээд байна өөш. Ой ой ой. Одоо чи Камда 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 камда. Нана хөдөлгөөнгүй зогсож байгаа. Энэ хаана юу болоод байна? Энэ одоо энэ 303-ын 3 дуун толгойт нэр ёстой зовлонтой. Хаана л болж бүтэхгүй юм бэ? Энэ гурав л явж байх. Хогч шүү. Гадаа хүйтэрч байна. Цас бороо орж байна. Би оюутны байраас хөөч шүү. Хаана амьдрахаа өөрсдөө шийдээрэй. Ер нь бол би та гурваас нэг айж эмээсэндээ байлгаад байгаа юм биш шүү дээ. Хөдөө байгаа энэ мөн настай эцэг эхий чинь бодох юм. Зүгээр тэгэхээр одоо ёо ёо энэ юу вэ? Чинь улаан хам бэлэн ишиг байна, хөшиг байна гэж бодсон чинь гурван хүн зогсож ирсэн биш. Юугаа хийж яваа болсон юм? Жүжигчний ангид шалгалт өгч байгаа. Энэ шалгалт өгдөг газар уу? Гурван багшаараа бэлдүүлэхгүй юу? Яасан гинэ? Багш нараараа бэлдүүлж байгаа маа. Юу багш нар хаана? Энэ. Тэр. Манай багш нар. Ёо ёо ёо. Энэ одоо энэ та гурвын багш юм уу? Тийм. Өө хөөрхий энэ араа сандал мандлаар зогсох гээд ононгүй чи аятайхан байгаарай. Энэ хоёр ерөнхий багш, би ассистент нөхгүй юу? Энэ гурав багш байвал нэр та гурав ирээдүй бүрхэгээ явцгаа та нар. За. Та нар битгий хүүхдийн ирээдүйгээр тоглол мэд үү? Огч шүү унтацгаа. Маргааш би та гурвыг хурлаар оруулна. Ер нь оюутны байранд байвал байхгүй би гуйхгүй шүү. За за уучлаарай даймаагаа. Даймаа маймаасаад ах юм байхгүй шүү. Тэгээ юу гэх юм? Чи настай хүнийг чи нэрээр нь бүтэн дуудчих. Оюутны байрын комендант Дамдинсүрэн ойлгосон уу? Ойлголоо Дамдинсүрэн. Гуай, гуай. Компрессор. Комиссараа. Юу лээ? Юу их доромжилж байна. Комиссар гэдэг чи агуу их эх орны дайны үед над шиг ингэж баатарлаг гавьяа байгуулсан хүн байдیں۔ Компрессор гэдэг чинь шал өөр. Тэр нөгөө ноутбукны ингэж хөдлөгдөг юм байхгүй юу? За тэгээд хөөе. Та гурав аятайхан байна шүү. Байхгүй бол би даймаа нэг санаачлаг гаргавал хөөгөөд гаргана шүү. Одоо унтлаа. Хөөе чи тэр нөгөө А? Юу? Юу вэ? Нөгөө оюутнуудаас юм авсан юм уу? Юугаа авсан юм уу гэж? Мөнгө авсан юм уу? Та хоёр авах ёстой шүү дээ. Юу чамайг авчаар гэсэн шүү дээ. Хэрэгтэй тах юм ямар тэнэг хоёр вэ? Өө эднээс урьдчилгаа мөнгө аваад тэгээ сайхан хоолнд орно гээ үстэй. 48 цаг юу ч идсэнгүй шүү дээ энэ одоо. Ой юм авч ийгээд чинь. За ой. Маргааш яг нэг цагтаа шүү. За одоо яв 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 яв. Хөш мөнгө авсан. Аваагүй аваагүй. Барьцаанд нь ийм авчлаа хөөе. Өө наадах чи ямар юу юм бэ? Энэ хараа чагнах төхөөрөмж гинэ. Наадах чи хараад ямар цадах шүү дээ. Үгүй энүүгээр үзэсгэлэнхүү даръя л да бас. Тэгээ наадах чи яа тийм? Үгүй энийг хараа асаагаад сонсгож байгаа газараа ингээ асаагаад тавьчихдаг гэнэ. Тэгэхээр энийг нь асаагаад энд сонсонгуут тэнд болж байгаа үйл явдал энүүгээр сонсогддог гэж за юу. Тэгээ яах вэ? Мөнгөгүй хүмүүсээс өөр юуг нь авах юм бэ? Энийг л барьцаанд нь авчлаа шүү дээ. Барьцаанд аваад чадахгүй шүү дээ. Яах вэ? Сэтгэлээ хууръя л да. Охидуудын өрөөнд энийг оруулаад тавиад юу ярьдгийг сонсъё л доо. Үгүй миний энэ ходоод барагтай юмд хуурдагдгаа больцоо. Хөш хөш бараа наад чинь нүлгэлэнгөө мартахгүй яргуу шүү. Харин тийм байхгүй юу та. Яа, ерөөсөө би энэ хуруугаас мэрчхүү. Тэнэгтээд байгаарай. Жоохон хэлчихээч. За би явчихад ирье за. Завсаартаа. Баригдав баригдав. Юу чи энэ өлснөөс болоод миний ходоод миний зүрхийг идээд ах шиг байна яа. <laughs> Юу гэж тийм байж идэм бэ? Өө энэ дугаар чи. За сайн байцгаана уу охидуудаа. Юу гэдгээ орж ирээд зочоочих юм. За уучлаарай. Аа мандаа хоолноосоо. Үгүй яа бараа. Болилоо чи орой болгон ингэж өрөөнд орж иж үлэнтэх юм. Бараа. Би чамаас хүн ёсны юм гуйчих уу? За тэгэл дээ ундраа. Чи манай өрөөнөөс зайлчих. Бараа би чамаас нэг хүн ёсны гуйчих уу? За. Чи манай өрөөнөөс зайлчих. Амар гоё сонсогдсон юм байна. Аа юу сонсогч. Үгүй охидуудаа. Энэ бараа өөрийгөө юу гэж боддог бол нэг тэнэг юм байж ш тий. Энэ хэн бэ? Хэн бэ? Одно одно. Одно өөрөө шаал тэнэг байхгүй юу? Юу вэ? Миний бодлоор бараа Өө энэ хэн бэ? Ундраа ундраа. Ундраа ёстой үнэн хэлдэг шүү сонс. манай сургуулийн хөвгүүд дотроос За, тий. хамгийн дэмий гонзгой нь. Одоо хэллээ. Сая бол худлаа хэллээ. Яг үнэнийг хэллээ. Үнэнийг сонсож сурч. Хоёроо энэ бараа нэх өөртөө зохиогүй урт шилбэтэй тий. Өө энэ мө оноо одоо өөрт нь урт хөл байхгүй болохоор атаархаж байгаа байхгүй юу? Угаасаа урт хөлний хэрэг байдаг юм дөө. За бараа чи яах вэ? Би Баясааг өрөвддөг штэ. Тэр ийг одоо хэн тооц сууна гэх. Юу вэ? Хөшээ Баясаа тэр харааныхаа шилийг авах юм бол зүгээр гунигийн бороод. Аа гунигийн Айц чинь бараа. Хүнээ цуглаад өгнө. Үгүй өөрийгөө нэг стилтэй гэж боддог юм ааш. Тэр өмсөн өмснүүдийг харсан уу? Салтаан дандаа шал хүрцэн явдаг шдээ. Яана. Үнэн штэ. Чам зохихгүй гэж би хэлээд тах чи надад зарчил да надад бол зохино штэ. Тэр Баясаад ч бас гайгүй тэр өмд нь зохиод байдаг۔ Онон тэр өмдийг өмсөө зүгээр гамшиг. За миний найз ёстой сэтгээд бодоод хэрэггүй байсан. Үгүй оног гэснээс та нар оногийн сууж байгааг харсан уу? Эртээр би харсан чи яг эмхэн шиг суудаг юм байл шээ. Заримдаа бүр янтганаад яг авгай шиг. Заримдаа сургууль дээр хичээл хийгээ сууж байхыг харахад яг нэг баян айлын бандгар муур шиг. Хараад байгаа юм уу яа. Үнэн үг сонсож оноо. Миний хоёр найз яасан хоолоо идээ дуусчих уу? Би барахгүй байна. Найз нь үлдэгдлүүдийг нийлүүлээд нохойд өгч. Йоо, тэр нохойныхоо дундаа чи эвчих юмсан. Үгүй манай наадах нохойд өгч яах юм бэ? Нөгөө гуравт өгч. Үү гоё. Ой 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 ой. Ой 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 нохойноос дээр болсон шүү. Яах юм бэ? Манай ахын хашааг хардаг нохой байдیں۔ Тэрүүнд өгчгийг тэр гурвыг бодвол хийсэн юмтай нохой. Йоо, үнэн доромжлох юм аа нэр бид хоёр. Хөш мэдэхгүй хольж хаалаагаад холимог хуурга гэ оруулаад өгч за юу. Тэгээ Оо ингэдэг байх нь шүү дээ яа. Гарууд харин аа. Ой за орж ирэхлээр хоолноос идэхгүй шүү. Юу Манай хоёр. идэхгүй. Оноо чи гүрийн шүү. За. Энэ хөөрхөн гурав юу хийж вэ? Юу яацгаан? Хөөрхөн гурав. Хоол ид. За ярьшгаа ярьш. Оноо оноо оноо. Өө өө. Зүгээр харж ийн, харж ийн, харж ийн, харж ийн. Үгүй дайраад иддэг гэсэн юу болчихов вэ? Идэ чи. Аа надад дайрахгүй. Надад дайрахгүй ш. Яасан? Яасан? Ээж маань холимог хуурга ер нь бага иджээ гэсэн. <laughs> За юу. За би та нараас нэг юм асууя. Бид нарыг яг юу гэж боддог вэ? Нэг нүгөө яриад хөө. За. Юу? Бид гурав та гурвыг манай сургуулийн их дажгүй хүүгүүд гэж боддог ш. Аймар дажгүй дэмий гонцгой гэж боддог те ундраа чи юу те. Ой та нар гадуур намайг гунигийн бороо гэж зарлаа явдаг юм биш үү? Харин те. Та нар ийм эмгэн хаанаас ийм эмгэн? А ийм эмгэн бол байдаг юм аа. Тэр За ой найзуудаа сонслоо. Хан хүртэл чихтэй байдаг байхгүй юу? Тийш. Битгий ийм муухай юм ярьж явж ээ та. Адилхан л сурж ээж, адилхан л оюутнууд байж ээж. Та нарыг ч гэсэн гадуур юу гэж хэлдгийг би мэднэ штэ. Юу гэж хэлдгийг мэднэ штэ гэх. Бид нар- Яасан бид нар? Ой одноо чи ингэж ах юм байхгүй. Чамайг гадуур байна штэ. Манай оюутнууд бүгдээр телескоп нь нүдэд гэдэг. За. Яг чи эмэгтэй хүнийг арай штэ. За харьцаадгийн амар дугаагаараа. Зүгээр тэгэл. Үгүй бараа чи ямар өөдгүй юм бэ? Бид гурав зүгээр сайн санаж хоол өгөх гэж орж Ахтайгаа харьцаадаг чимээгүй байгаарай. Хэлвэл хэлнэ шүү. Хэн ч Та нар ямар муухай юм. Үнэн штэ. Бүгд тэгж хэлдэг. За юу. Ана битгий уйл. Угаасаа чи бид гурвыг. Намайг энэ гурваас бусад нь аятайхан гэдэг үсттэй. Ой, ой, хэн? Ой, хаана тийм цогцсууд байна? Хаана? За сонсч за юу. Одоо өчигдөр явж байсан чинь анагаахын дэдийн гурван гоё залуу зөрөгтэй юу гэж хэллээ бид хоёрыг? Нөө телескоп нүдэд арзитгийн амарт хоёр явж гин гэдэг. Чи заавал тэрний тэр дараачийн гурван хэлээ үстэй яагаад хэлдэ? Аа, нөгөө гурван чи хоёр нь явж гин ахлах арзитг нь хайцсан гэдэг. Гой гой гой, би чамаар өөр юм хэлүүлэх гээд шдээ. Алин алин. Дараагийн гурван залуу нь энэ хоёр айгуу дажгүй тэгээ ярьсан шүү. Аа, нөгөө гурван согтуу залуу юу? Согтууны нүдэнд эмгэж гоё харагддаг юм даа яг нэр. Ястаа өөдөн татах Удраа тэрийг үзүүл. Амжсангүй дээ нэр. Бид гурав та гурвыг худлаа хэлсэн за юу. За. Харин та гурав яаж байгаа энэ чанга төхөөрөмж чинь харсан бид нар. Аа, юу гэсэн үг? Та нарт байд юм уу бас? Юу ярьсан чи орж ирж ингэж тавьчаа өөстөө. Оо, бараа. Оо, тэнэг Ямар тэнэг юм уу? Ямар тэнэг юм бэ? Азарч ба гэдэг ах чинь дээ. Чи уул нь коридороор ингэж явчаад орчоо сэмхэн тавьчаа гарчаа дараа нь хагаж ингэж явах. Аа. Үгүй би бүх газар ингэж явчихсан байж тээ. Бид нар бол тоглож л та нарын тухай ярьсан. Та нар бол жинхнээсээ биднийг доромжилсан шүү. За юу. Охтуудаа явъя. За, охтуудаа жоохон байж л. За гуйж штэ. Охтуудаа байж. Нэг л охтуудаа гомдоосон юм би сайхан дайлнаа. Охтуудаа бүгдийг сайхан дайлна. Төдийс төрөвч байна. Байгаа мó мөнгө? Байлгүй ядгийг. Байсан бол хэлдэг. Тэр байтугай дотор карт байна, уншдаг карт байна. Байна, байна. За, юу авахуулах юм? За, юу авахуулах юм? Бидний гомдоосон юм чи нэг кил алим авчих. Нэг хил алимаа. Яс инээдийн захиддаг юм бэ. Өөр юм захиж болох юм уу? Болно шүү дээ. Юу дуртайгаа зах. Тэгвэл 2 кил алим. Хоёр ёо яс инээдийн. Өөр юу захих юм? Гурван хил алим. Гурван хил алимаа. За, хэн очиж уншуулах юм? Мань явчих тэр, мань явчих тэр. Энэ харин ажилтдаг болов? Яс. Мобиком дууссан нэг чиг харч. Тэнэгтэй, тэнэгтэй. Юу мөнгөтэй шиг ярьдаг. Унд зүгээр цаас шишдэг байхгүй түнтэй дагаад байхгүй юу? Амттай юм ярьсан чи бүр арааны шүлс асгарчлаа. Өнөөх гой тансаглах юмсаа бөөндөө. Яг Өө. Та нарт хөөе. Энэ чагнах төхөөрөмжийг хараад юу санаанд чинь бууж байна? Нөө чиний энэ Биш ээ, өөр, өөр, өөр. Наа чагнах төхөөрөмж чи харангуутаа чагнах төхөөрөмж санаанд орж шээ. Биш ээ, биш. Энэ чагнах төхөөрөмжийг ашиглаад комендант Дамдинсүрэн гуайг хошгууруулж байгаад гоё юм авч идье гэж санаанд чинь буухгүй байна уу та нарт? Яаж яаж яаж? Амархан юм байна ой. За хөөгдгүй дээ. Та нар яг саяных шиг за юу. Энийг өрөөндөө авч ороод Дамдинсүрэн гуайн тухай элдвийн гоё гоё юм ярих ёстой байхгүй юу да. Хайртай дуртай гэсэн ч болно за юу. Баймал ингэдэг ёстой тэр нь гоё мой за юу. Чихэн дээр сайн цэцэг ургуулад за юу. Бид нар энд оруулж ирээ сонсхийг цаатаа чи за юу. Тэгээд гоё юм авч идье. Амжилт. Охтуудаа ичээгээрэй. Үгүй баригдчвал яах юм бэ? Зүгээрээ би хариуцлагын үүрий Чи амлсан шүү за юу. За, Хөө нэрээ хоол авчи. Бид нар бол тоглож та хэдийг хэлсэн за. Та нар жинхнээсээ доромжсон хогч. Ха чи өөрөө хогч юм за. Тэтэй зэрэг энд нэг гурил үлдсэн байна угаасаа. Заваараад байгаа ч тий. Ой, энийг нэг өхөө мартсан ш. Энийг аваач. Энийг чинь бид нар энийгээр чинь сонсдсон байгаа үстэй. Өө тийш дээ. Энэ ходоод миний тархийг идээд байгаа шиг байна. Хүш даймаагүй хийж дотгоо. Амархан за юу. Хэдүүлээ биш үү? Өөрсдийнхөө мэддэг нэг нэг дууг дуулъя за юу. За тэгье. 3 и Эргэн Хой хой. Энэ ямар зовлонтой юм бэ? Би та нарт одоо яаж хэлбэл болох болсон аа? Хэцүү юм. Одоо маргааш өглөө хурлаар оруулахаас одоо нөр найзынхаа аягатай цаг төхүүлээд өгөх үү? За хаана юу хэн дуугараад байгаа юм? А? Уучлаарай Дамдинсүрэн гуай нөгөө бид нар охтуудын өрөөнд нэг шагнах төхөөрөмж тавьсан байхгүй юу? Шагнах төхөөрөмж юу? Тий, яриаг нь сонсч ирсэн юм аа. Хөөрхий. За энэ л дутаж гин. За одоо битгий гомдоорой. Би одоо наадахыг чи хурааж аваад сургуулийн захиргаанд танилцуулаад гүйцээ. Үгүй. Болсон. Хоёроо. Миний энэ шинэ авсан дотор хувцас надад зохиж гэнэ үү? Ямар гоё юм бэ? Би энэ хувцастайгаа Дамигийн өрөө рүү орчих уу? Яна унтраач. Чи байж л даа чи яах гээд байгаа юм бэ? Адилхан эр хүн хүн өнтөө өрөө рүү орох гээд байгаа чи яах гээд байгаа юм бэ? Тэнэгтэрээ чи. Охтуудаа даймигснаас та нар ямар хүнтэй сууна гэж боддог вэ? Би л ав надаас олон ах. Надад түшигтэй. Тэгээд ухаалаг яг үнэндээ бол даймин шиг хүнтэй сууна гэж боддог. Яа, ой энэ одноо юу? Тий. Аа, ёстой нэг голын надад хэлчих байгаа юм. Яна унтраач. Байж л даа оноо чи яах гээд байгаа юм бэ? Чи бас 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 ийш холдож. Одноо. Чам тэгээ Даймагийн яг юу нь таалагддээ? Үгүй та хоёр анзаардаггүй юм уу? Яг тулаа тарах юм бол нүд нь тас хар хүүхдийнх шиг гинэн. Үнэхээр Яа, Нүдийг харъя. Алив тэнэг нүд нь хаана вэ? Ой, энэ манай хүн нээрээ голын одоо хэлчихсэн шээ. Уучлаарай хэний хүн гэсэн бэ? Манай хөө. Манай хүн гэж хий. Одоо нөө. Яг үнэндээ манай даймаа юм нэрээ. Хувцсандаа л анхаардаггүй болохоос биш. Залуухан хувцаслаад явах юм бол тэр би хааг нь харсан уу? Ямар ч гэц гүзээгүй лаг тасархай биедэн шүү дээ. Ай! Ай! Хүй! Яа, хөлбөд ямар аймар дээр гард юм бэ? Хөөш оноо чи залуу хүн байснаар гэдэс гүзээгээ. Тэнэг тэнэг тэнэг. Одноо. За даймаа яах вэ? Өнөөдөр миний найзын төрсөн өдөр, ямар ч мөнгө байхгүй, яах вэ хэдүүлээ? Нээрээ тийш. Харин тийм ээ, ингээл гуниг царайлаа л гэртэж байх ёстой. Нааш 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 наашраа ирчүүдээ. Өнөөдөр Одоногийн төрсөн өдөр юм аа тий. Тийм штэ. юм уу? Ээ мэдлгүй ах вэ, тэгээд худлаа л тэгэж байгаа байхгүй. Хайрынхаа төрсөн өдрийг мартсан биш үстэй арай. Юу гэж мартдгийг мэднэ штэ чи. Тэнэгтэй байгаа чи. Танай хүний төрсөн өдөр юм биш штэ. Яах вэ? Биш одоо яах вэ тэр нээрээ? Харин уулгаа тэмдэглэчихмээр. Одоо яа тэмдэглэх юм бэ? Мөнгө байхгүй яа тэмдэглэх юм бэ? Одоо мө гурван лууван толгойтод юу л байгаа ч те. Танд мөнгө байгаа мó? Надад нэг хэдэн юм би Хэд байгаа юм да? Гар эсгэчихмээр хэдэн хорт байгаа. Би энэ Өвөрхангар нэг өвдийн эдшинд явуулъя гэж бодсон. Боли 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 боли. Тийм штэ. Идэстэй идэшгүй болж л таараа. Тийм штэ. За. Тэгэхээр энгийн мэдв үү? Энэгээр сайхан ингээд ширээ засаад байж мэдв үү? Тэгээ л та. Тэгээ даймын эргүүлд яваад юу ч мэдээгүй юм шиг ингээд ороод ирээ. Тэгэхээр та гурав даймын дээшээ тэгээд байгаа мэдв үү? За тэгээд амжсангүй. Гуайсаад ах юм байхгүй. Дайми дайми. Яа, болох юм уу тэгж хийж? Боллгүй яа андаа андаа. Андаа. За айдар андаа. Тэр яваа. Ба тэгээд яваа. Ай гурваа. Гуцаарай. Хэдийг өгсөн бэ? 300 мянган төгрөг нь одоо дэлгүүр ороод гоё юм авъя. Хөөе, наадах чинь бүгдээрэнгээр нь бууз авчих л да. Йоо ёо чи одоо аймар. Дайд идэе л да. Юу юм? Хойш ингээд аа бууз мууз ингээд гулгаал аймар гоё. Хөөш энэ чинь аймар тос мос асарч 3 хоног үнэртээд яваад идэг. Хүний төрсөн өдөр штэ. Хөөш Амттай юм авъя л да. Тэгвэл талд нь буузаа талд нь хуушур авчих уу? Гоё хуушуурын тосонд төлөгдөх гоё байдаг байхгүй юу? Үгүй чи бялуу авах хэрэгтэй тийм биш. Шампанск ав. Харин тийм төрсөн өдөр чи итгэл үнэмшилтийг харагдуулах ёстой байхгүй юу? За охидуудаа дуудаад бэлдээд байж сая. Уух юм мартваа. Дэлгүүр орчод ирээ. Одоо. За. Я. За ямар ч хэлсэн өнөөдөр хоолтой хоног нэ! Баярлалаа. Үгүй сая даймаг харсан чи зүгээр ингэсэн гүйжээ. Үгүй бүгдээрээ баригдвал алуулна штэ. Яг юм цацны дээр бол алуулсан шамгаа. Зодуулж байна. Буузаар гуйж бөөлж байгаа шүү дээ. Хүш охидуудаа айх хэрэг байхгүй. Нэг л гал дээр хөдлөө. Зогсох ямар ч арга байхгүй одоо. Хэдүүлээ өнөөдөр гоё тэмдэглэнэ. За юу? Гоё наа. За баярын мэнд, баярын мэнд. Өнөөдөр бас худлаа ч гэсэн төрсөн өдрөө тэмдэглэж байгаа Одноодоо баярын мэнд хүргье. Би бүгдээрээ бялуухан задлаа л да. За хөөе. Яс ууя л да даймаг ирэхээс өмнө. Хамгийн гол нь хөөе итгэл үнэмшилтэй байх хэрэгтэй шүү аа. Баригдах юм бол харин бид нар ёстой толгойгүй болно шүү. Энд чинь сөөгдөн шүү заа юу. За ингээд Одноодоо төрсөн өдрийн мэнд хүргье. Ээ ээ. За баригдуу баригдуу манай. Төрсөн өдрийн Ээ. Андаа өстө аймар зогч байна андаа. Үн тасгаар гэж байна. Одног нүд бүлдэрж андаа. Араш. Яа. За энд юу болж байгаа? Одоо энд юу болж байгааг Одноо л сайн мэднэ дээ. Яана уучлаарай. Өнөөдөр миний төрсөн өдөр. Аа. Тэгээд нэг жоохон шуугиан гаргачлаа. За яах вэ? Яах вэ? Зүгээр өстэй. Зүгээр, зүгээр. Даймаа жоохон суухгүй юм бид нартай. За яах вэ? Яах вэ? Одоо Нэг бариач андаа. залуу улс төрсөн өдрөө тэмдэглэдэггүй дээ тийм ээ. Тийм ээ. За аа за баярлалаа. За. За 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 за. Үгүй. Үг хэлээрээ Одноо зориулж үг Тийм хэлээрээ. шүү дээ нээрээ. Өнөөдөр ингээд төрсөн өдрөө тэмдэглэж байгаа одоо надаа. Урт насалж удаан жаргахыг ерөөлийг өргө. Йоо, за одоо ой ой ой. За. Тэгээ бид нар түрүүн бас бэлгээ өгчихсөн, бас үйл ажиллагаа явагдаа л. Аа, бэлэг мэлгээ өгчихсөн юм уу? За. Аа, би ч нэг гавьтай юмтай ирээгүй дээ. Битгий голоорой. Гэхдээ яг одноо. Очи очи. За, хэрэггүй дээ танаа хаа. За, яах вэ? Яах вэ? Яах вэ? Нэг сүртэй юм биш шүү. За, чи тэг голоод байваа. Юм уу ядарсан. Тэгээд дээ. Аа, юу юм? Үгүй, андаа юу вэ? iPhone 7s. Эй, яаж авсан юм андаа? Тэтгэврийн зээ. Үнси, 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 үнси. Баярлалаа. Оноо найсантай ёо. Ой, андаа яаж юм? Энэ сая олон хацар дээр уншдаг чинь нэг сонин ингээд дэлхий дайвалзаа даралт ихсээд байх шиг байх энэ. Энэ хацар дээр уншихад ингэж байгаа чинь уруул дээр уншвал миний амьдрал зогсчихгүй байна. Үэрээ, урд чинь том том зорилго байна шүү андаа. Хөш хөш манайхаан одоо гоё уянгалын хос хосоороо бүжиглэе үү. Яг зөв, яг зөв, яг зөв. Уучлаарай даймаагаа хоёулаа бүжиглэх үү? <laughs> Төрсөн өдрөө хэд тэмдэглэж байгаа? Одноо. Тэрнтэй. Амжилт. За, би хэрэг бүлэгсч чинь нэрээ. Та юу хөөрхөн инээдгээ. За, ярьшиг та. Танд наад хувцас чинь илүү гоё зогсон байна. А за, ярьшиг та. Та яг өдөө бол хэлсээр авсан юм. Надад би нэг цэвэр палаажтай охин хүлээсэн юм дгөө та. Ярьшиг та. Одноо чи надаас нэг семьяны өрөө авахгүй? Энийг Семьяны? Яг л дотроо нойлтой, түүштэй, тусгай люкс. А, яах юм бэ? Юу болоод одноо чи гэнэт тийм өрөөрөө орж өгөөд бусдаа юунд барьсан. За, даймын хүн ганц өрөө зохицуулчихтай байгаа шүү дээ. За, манай хоёроо хоёрын тулга хэлж боллоо. Аа, яа, яг цаг тухайд нь ирж байгаа гоо бас оновчтой. Юу одоо нөө нэг ийм гоё нэг тийм дурлалт хосууд нэг уудаг та нэг орооцолдоод яагаад чи би нэг тэгчмээр санагдаад за ярьшиг та. Нэг ингэдэг нэг ингээд а биш ээ биш биш биш. Нэг ингэдэг үл аа бүр биш бод яадаг шиг билээ дээ. Би ойлгочлоо. Энэ Аа, энэ айхтар золиг шүү. Эй, за гоё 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 болж шүү. Манайхаан одоо жоохон хэмнэлийг жоохон өөрөөр мэдрий. Диско тэтгэв. Яг зөв, яг зөв. Даймааха одоо ингэ заяа. Та одоо энэ дээр л үзүүлдэг цаг шүү, заа юу. Одоогийн өдөр бүлдэг бүжиглээ. Гоё бүжиглээ одоо дуртай шүү. Бүжиглээ. Гоё даймаа. Гоё даймаа. Оноо Яа, яста бадарсан шүү надаа. Хөл нэг сонин болооч гарья гарья гарья. Зүгээр одног нааш нэг битгий харуулаарай. Даймаа. Тэс зүгээр үү? Оо, зүгээрээ зүгээрээ. Яа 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 яа. Та нар сая анзаарсан уу? Сундгүй ирсэн шиг. За, үсрээд буусан энэ дээр судасны захирал нэг гатуурч ирээ буцаад орлоо шүү. Хүүшээ одоо би чамд хүн ёсны зөвлөгөө өгчих үү. Ахтай суучаач. Чи өөрөө суу. Манайх самсар гоё сайн бүжинд огцомдчихлоо хөөе. Тасны хчил бөөлжид штэ. Өө, Коридор тэгсэж бас айхтар хажууг нь оюутан өнгөрч бас ингэж байгаа юм бас. Би чам дээр үнэхээр сайн байна одноо. Бөөлжихт айгүй өрөвдмөр одноод бүжиг таалагдсан. Ой, сая бүжиглж байхдаа энэ гар нь чилсэн харсан ингэж шээсэн. Гар нь өргөдөө шууд чилж шээ. Яа, яста гоё бүжиг байлаа сайн. Одоо яах вэ? Одоо яах вэ? Одоо шүү дээ бид нар баригдахгүй л байх хэрэгтэй за юу. Тэгэхээр эртхэн даймаг таслах ёстой байхгүй. Эртний тасалсан дээр тэгэхгүй одоо бууз харах гарах дээр бас бууз хэдэн мэднэ гэдээ унаа шүү дээ тий. Чи жоохон холыг харж сэтгэл дээ. Бид нар баригдах юм бол энэ ч хөөгдөх байхгүй юу? Тэгэхээр таслаад маргааш өглөө сэрэхэд нь шөнө сэрэхэд нь ч юм уу. Та яаж байгаа юм бэ? Одноороо хувцсаа тайлж шидэнгүүтээ Семьяны өрөөнд одноог аваад ир, одоо л аваад ир гэдээсэн гээд тэгээд бидний нүүрийг харахгүй за юу. Тэгээд Яг үнэ. Окей. Тийм. Өлийн ходоодон дээр нэг гурав татуулаад тас. Яг зөв. За цааш цааш. Ээ. Гоё болж шүү. Андаа нэг алгацсан андаа. Дайма. Зүгээр үү? Тийш. За, энэ өгш иш суугаарай. За Болико. Оо, яа. Тарах болоогүй юм уу? Дөнгөж дундаа орж байна. Даралт ихсээд эвгүй л байсан. За нэг үгүй. Нэг татуулъя. За тэгээ. Тэгээ татчих андаа. А гү наа чи ёстой дими яа. Даймичка. За, дайма. Дайма, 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 дайма. Yes! Ой, эрхүү. Гоё шүү. Андаа гэрэн татчих. Аа. Даймичка. Яа. Дайма, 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 За гоё. Ее, гоё шүү. Эр хурга. Андаа, миний татчих. Буцаарай. Даймичка. Гоё шүү. Дайма, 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 дайма. Орон шүү. Оруулна шүү, оруулна шүү. Миний өгш оруулна чи шүү. Чи. За гоё. За гоё. Гэрлэн өөрөөр нь оруулъя. За ба. Гоё. Хош хоёр хөлнийхөө ширүүс татчихлаа шүү дээ. Чаавас. Ой, массаж сайн хийгээрэй та хоёр хөөш. Уул чи амархан тасардаг юм байна л да. Яана манайхан яг ингээ гараа явахыг харсан чи айгүй өрөвдчихлөө. Зүгээрээ өөрөө угаасаа мэдрэмжгүй тэгээд дуртай байгаа зү. Тийм шүү дээ, өөрөө дуртай. Энэ ер нь бурхан минь. Энэ эрчүүд нээрээ энэнээс нэг болно шүү аа. Нас мас хамаагүй байдаг юм байна бурхан минь. Намайг л ингэж битгий хөтлүүлээрэй бурхан тэнгэр минь. Найзуудаа баярлалаа. Зүгээрээ наа чи бидний дундын өмч гэсэн үг шүү дээ одноо. Ой, яг төрсөн өдөр чи мөн билүү ер нь. За тэгэхээр та нар надад баярлах хэрэгтэй за юу. Ийм гоё мэргэн санаа олсон надад баярлах хэрэгтэй. Маргааш нөгөөдөр өдөр болгон бид нар ходоодоо баярлуулж явах гоё мэргэн санаа олсон байгаа үстэй. Тийм ээ. Маргааш жижүүр энх болтугай хошгоруулна за юу. Хайрын ундраа чи шүү. Аа яг гоё..